За өнөөдрийн бичлэг дээр бараг бүхий л цаг үеийн хамгийн шилдэг ном гэж хэлж болохоор домогт ном болох Наполеон Хиллийн бичсэн Сэтг баяж номыг сонгож авсан байгаа. За энэ ном дээр юу гардаг вэ гэхээр 27 дугаар хуудсан дээр нь ингэж бичсэн байна. Бидний оршин байгаа ил бяцхан, гариг, дотор нь хөвж буй, огторгүй өөрөө төсөөлхийн аргагүй өндөр түвшний чичиргээ бүхий энергийн нэг хэлбэр бөгөөд уг энерги нь бидний оюунд бүрэлдэн буй бодол санааны дагуу хувиран өөрчлөгддгөө. За өөрөөр хэлбэл бидний амьдарч байгаа дэлхийн ертөнцийн бол маш өндөр түвшний чичиргээ бүхий энерги юм байна. Тэгээд биднэрт оюун бодол дотроо бидний бодол гэдэг чинь өөрөө бас энерги шүү дээ, тий? Бид нэр бодлороо мэдээллийг, энергийг хүлээн авч идэг, энергийг бас дамжуулж идэг. Тэнгүүд энэ өндөр түвшний энерги бүхий дэлхийн ертөнц маань оюун бодол дотроо бид нэр юу бодож чинь тэрний дагуу хувиран өөрчлөгдөж идэг. Тэгээ магадгүй та одоо таныг хязгаарлаж байгаа ганцхан зүйл чинь таны оюун санаа, бодол, таны майндсет шүү гэдэг үгийг сонсож байсан байх, уншиж байсан байх, тий. Тэгэхээр энэ үг өөрөө юуг илэрхийлээд байна вэ гэхээр хязгааргүй оюухан гэдэг ба шүү дээ, тий. Хязгааргүй бүтээлч энерги гэдэг. Тэгэхээр та өөрөө ямар хүслийг явуулна, тэр хүсэлтэд чинь таарсан зүйлсийг хийх юм. Тэрнээс энэ хязгааргүй оюуханд нэг хонь байна уу, нэг тэрбум хонь байна уу, ямар ч ялгаагүй гэж байгаа байхгүй. Энэ бүхнийг хийж чадна, энд ямар ч хязгаар байхгүй. Биднийг ч бий болгоцсон, энэ байгаль ихэгч бий болгочихсон хязгааргүй бүтээлч учраас бид нар оюун ухаан дотроо юу бодоод илгээн яг л тэрэнд таарсан юмыг илгээн. Бид нар түүнийг хийж чадахгүйгаас томоор сэтгэж, томоор мөрөөдөж угаасаа чадахгүй. Тийм учраас бид нэр өөрөө ямар бодлыг инглүү дамжуулж байна гэдэг нь л миний хязгаар болчихж байгаа. Тэгэхээр таны оюун ухаан, таны бодол таныг хязгаарлана гэдэг нь та өөрөө юу хүсэж чинь тэр оюун ухаан, тэр бүтээлч энерги болвол хүссэн бүхний чинь өгөх учраас таны хязгаарлаж байгаа зүйл бол ерөөсөө л зүгээр таны оюун ухаан шүү. Тэрнээс ч тэр дээдлийн тэр хүчрхэг, бүтээгч, энерги, тэр одоо даал тухамсар бид нэр одоо хязгааргүй оюун ухаан гэж янз бүрээр нэрлэдэг шүү дээ, тий. Тэрэнд бол ямар нэгэн хязгаар байхгүй. Тэгэхээр ер нь бол угаасаа бүх зүйл энерги болон матери хоёроос бүрднэ гэдэг чинь тий. Эхлээд бодол, санаа, одоо төсөөлөл юу гэдгийг тэр энерги байсан бол дараа нь бодит бий тулсан бүх зүйл эхлээд энерги байсан, дараа нь матери бодит болсон гэдэг чинь тий. Тэгэхээр номын нэр ч гэсэн өөрөө сэтг баяж гэж байгаа. Баяж гэдэг нь зөвхөн заавал баяжих гэдгээр хязгаарлахгүй. Баяж гэдэг чинь бодит үр дүн. Одоо баян байна, ядуу байна, сайн байна, муухай байна гэдэг чинь бодит үр дүн шүү дээ, тий. Яг бодиттой одоо матери гэж хэлж болохоор энэ бодит үр дүн. Тэгвэл энэ бодит үр дүн өөрчлөхийн тулд эхлээд сэтг буюу тэр бодол, санаа, энерги эхлээд өөрчлөх хэрэгтэй. Энэ их усвар энергийг нь өөрчлөхгүйгээр бодит байдлаа өөрчлөх боломжгүй учраас та баяжхын тулд ч юм уу өөр ямар нэгэн зүйлийн үр дүнгийг өөрчлөхийн тулд эхлээд сэтгэлгээ буюу тэр бодол, энерги эхлээд өөрчлөх ёстой. Тийм учраас номын нэр маань сэтг баяж гэж байгаа. За номын үндсэн агуулга руу оръё. Одоо 1-р бүлэг бол бүхий л амжилтын эхлэх цэг нь чин хүсэл юм а гэд сая бид нэр бодлоороо дамжуулаад бодол гэдэг чинь дохио дамжуулдаг. Тэгээд дэлхийн ертөнцийн тэр бодолтой адилхан зүйлсийг илгээдэг гэсэн шүү дээ, тий. Тэгэхээр бодлоо яг тодорхой болгоод чин хүслээ дамжуулах хэрэгтэй, нэгтгэн. Тэгэхгүй бол би өнөөдөр сагсан бөмбөгийн тамирчин болмоор байна гэсэн, маргааш би балетчин болмоор байна, нөгөөдөр хөл бөмбөгийн тамирчин болмоор байна гэсэн юм янз бүрийн самуурсан эсрэг тэсрэг бодлыг дамжуулаад ах юм бол үр дүн гарахгүй шүү дээ, тий. Тийм учраас номын зохиолч маань эхлээд чин сэтгэлээсээ яг юу хүсэж байгаа юм бэ тодорхой болгох хэрэгтэй. Тодорхой болгосныхоо дараа яг түүндээ шийдэмгий тууштай байх хэрэгтэй. Тэгвэл шийдэмгий тууштай байх нь хэр зэрэг байх ёстой вэ гэсэн чинь нэг жижигхэн айгуу хөөрхөн түүхээр ингэж тайлбарсан байлээ. Энэ яг чин хүслээ тодорхой болгоно. Тэгээд түүндээ шийдэмгий байна, тууштай байна гэдэг нь ямар вэ гэсэн чинь ингэж үтсэн байна. Эрт дээр үед нэгэн агуу дайчин тулааны талбарт амжилтаа баттгахын тулд шийдвэр гаргах шаардлагатай нөхцөл байдалд оржээ. Тэрбээр цэргийн тоогоор давуу хүчрхэг дайсны руугаа айрмын хамт довтлохоор зэхэж байв. Дайчин цэргүүдэд дагуулan дайсны уусад хөлөг онгоцоор хүрч цэргүүд болон техник хэрэгслээ буулгасны дараа тэднийг тээвэрлэж ирсэн хөлөг онгоцыг шатаах тушаал өгчээ. Тэрээр эхний тулааны өмнө ирчүүддээ хандан та нар хөлөг онгоц шатаж галд автсныг харж байна. Бид ялахгүй л бол энэ эргийг амьд орхиж чадахгүй гэсэн үг. Бидэнд одоо ямар ч сонголт байхгүй. Бид ялна эсвэл сүрнэ гэжээ. Эцэст нь тэд ялалт байгуулав. Тэгэхээр одоо номын зохиолч бол чин сэтгэл гэдэг чинь яг энийг хэлт юм а. Үнэхээр одоо чин сэтгэлээсээ та хүсэж байгаа зүйлээ тодорхой болгох хэрэгтэй. Тэгээд тэрэндээ яг ямар сэтгэлээр хандах вэ гэхээр энэ зүйл заавал биелэх ёстой. Энэ зүйл хэрвээ биелэхгүй болвол одоо надад сүрхээс өөр сонголт байхгүй. Яг энэ саяны далай гатлаж ирсэн цэргүүц шиг гар далай гатлаад ирсэн тэгснээ буцах усан онгоцоор шатаачихсан. Энэ урдаас ирж байгаа дайснуудыг бид нэр ялах ёстой.
эсбүгээс биднэрт буцах зам байхгүй. Буцах онгоц угаасаа байхгүй. Буцах онгоц байхгүй бол дайрхаас өөр, ялхаас өөр сонголт байхгүй шүү дээ, тий. Яг ийм чин сэтгэлээсээ хүслээ тодорхой болох хэрэгтэй. Саяны далаачид ялна гэсэн яг тодорхой нэг зорилготой эсбүгээс бид нэр үхэн гэсэн тийм тодорхой байгаатай адилхан та үнэхээр яг юу хүсэж чинь тэр чинь бүр маш тодорхой байх ёстой. Тэгээд тэрийгээ би заавал биелүүлнэ гэж хүсэх хэрэгтэй гэсэн юмсан. Номын зохиолч тэгээд энэ чин хүсэл гэдэг дээрээ ч гэсэн бичсэн байлээ л дээ. Энэ зүйлийг би хийн, эсвэл бол тэрийг хийнэ. Одоо энийг би ингээд авмаар юм. Гэтэ энийг авч чадахгүй бол одоо тэрийг авна да. Энэ газар би ажилд ормоор юм. За энд орж чадахгүй бол гэтэ тэр газар орондооч гэдэг юм уу те. Энэ болохгүй бол игэнгэндээ гэсэн ийм хоёр бодол байх юм бол энэ бол чин сэтгэл биш бөгөөд дэлхийн ертөнцлөг болол тэгж гой хүчтэй энерги зацруулж чадахгүй учраас хүссэн зүйлийг авах боломжгүй. Тэгэхээр чин хүсэл гэдэг чинь энэ зүйл эсбүгөөс би сүрнэ гэсэн тийм хатуу яг нэг зүйл дээр төвлөрсөн байх хэрэгтэй. Тэрнээс энэ биш бол тэр шүү гэсэн юм байх нь чин сэтгэл биш шүү гэж тайлбарж илээ. Тэгээд чин хүслээ тодорхой болгоод тэрийгэ бүр юм гоё өөртөө таарсан зоригжуулалт, хүчрхэгжүүлэлт, одоо affirmation те тунхаг бичих 6 алхмыг ч гэсэн зааж өгсөн байлээ. За энэ ном маань өөрөө мөнгөний тухай ном учраас ингэж утсан байна. 6 алхмынх нь 1-р алхам нь та эхлээд яг хэр хэмжээний мөнгө хүсэж байгаа юм бэ тэр тодорхой тоогоор илэрхийлэх хэрэгтэй. Яг хэр хэмжээний мөнгө хүсэж чинь би зүгээр их мөнгө олмоор байна гэж бичихгүй. 1-р алхам нь хэр хэмжээний мөнгө хүсэж чинь тэргээ тодорхой болгох. За 2 дахь нь болохоор ингээд 6 алхмынхаа ингээд 6 асуултанд хариулаад нэг өгүүлбэр болгоод яг өөрийнхөө зоригжуулалт, хүчрхэгжүүлэлт одоо тунхагийг гаргаж ирнэ гэсэн үг шүү дээ, тий. 2 дахь нь болохоор хүссэн мөнгөнийхөө хариуд яг юу өгөхөө тодорхойлно. Бодит байдал дээр хичээл зүтгэлгүйгээр авдаг зүйл гэж үгүй. Вау, гайхалтай. Одоо маш олон ийм одоо өөртөө зориулсан хүчрхэгжүүлэлт, тунхаг бичих маш олон ном байдаг шүү дээ, тий. Гэхдээ энэ ном дээр гарч байгаа шиг хүссэн мөнгөнийхөө хариуд яг та буцаагаад юу өгөх юм бэ гэдгээ бичээрэй гэдэг ном болцсон. Амьдралд анх удаа харсан. Уул нь номон дээр чинь тэгдэж штэ, тий. Одоо би бол мөнгөний сорон зөвхсөн бүх мөнгө минь над руу урсаж орж ирж гин гэл ерөөсөө би хүссэн бүх зүйлээ дандаа аавна гэл тэгдэж штэ, тий. Тэгсэн чинь Наполеон хэл ингэж утсан байна. Бодит байдал дээр хичээл зүтгэлгүйгээр авдаг зүйл гэж үгүй. Тийм учраас та эхлээд авахыг хүсэж байгаа хүссэн мөнгөнийхөө хэмжээг тодорхойлсон бол хүссэн мөнгөнийхөө хариуд яг юу өгөхөө тодорхойлон бичээрэй гэсэн байна. За 3 дахь нь хүссэн мөнгөө олж авах тодорхой он сар өдрийг бичнэ. 4 дахь нь хүсэл эрмэлзлээ биелүүлэх тодорхой төлөвлөгөө гаргаж өөрийгөө бэлэн эсгээс үл хамааран энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэхийн тулд тэр даруй хөдөлж эхэлнэ. За хүссэн мөнгөнийхөө хэмжээ гаргацсан, тэр хүссэн мөнгөнийхөө хариуд юу өгөх вэ гэдгээ тодорхойлчихсан, бас хизээ энэ мөнгө олох вэ гэдгээ биччихлээ шүү дээ, тий. Тэгхийн бол энэ зүйлсүүдээ яах вэ гэсэн өөрийнхөө хэмжээнд төлөвлөгөөгөө гаргах юм байна. За гэхдээ төлөвлөгөө гаргах тал дээр номын зохиолч бол тэгж ütсэн байлээ. Маш олон удаагийн давтамжтайгаар одоо тий би энэ мөнгийг авахыг хүсэж байна, энэ хугацаанд авмаар байна. Тэгээд би хариуд нь энэ зүйлийг өгнө гэдгээ өөртөө ингээд маш олон удаа хэлээд өөрийгөө ингээд бараг ховстоод эхлэх юм бол даалт ухамсараас чинь танд яг тодорхой яг юу хийвэл үнэхээр би энэ зүйлийг олж авах боломжтой вэ гэсэн тодорхой төлөвлөгөө гаргаж өгнө гэсэн байлээ. Гэхдээ өөрөө ихний хэмжээ ээлжинд бол өөрөө төлөвлөгөөгөө гаргах нь байна. Тэгээд төлөвлөгөөгөө гаргасныхаа дараа өөрийгөө бэлэн эсгээс үл хамааран энэ төлөвлөгөөг хэрэгжүүлж эхэлнэ гэсэн байна. За мөн төлөвлөгөөгөө гаргаад яг өөрөө бэлэн биш хэрнээ хэрэгжүүлж эхэлсэн хүний 2 жишээ бичсэн байлээ. За жишээ нь гэсэн байна. Ядуу тарчиг боловсралгүй Хенри Форд морьгүй сүүх тэрэг мөрөөдөж таатай боломжийг хүлээлгүй өөрт байгаа багаж хэрэгслээр ажилдаа ханцгүй шамлан орсон байдаг. За өөртөө байгаа багаж хэрэгслээрээ л зүгээр шууд дайран орсон гэж байна. За өөр нэг жишээ нь Томас Эдисоныг бичсэн байна. Томас Эдисон захилгаанаар ажиллах боломжтой чийдэнг мөрөөдлөө биелүүлэхийн тулд зогсож байсан газраасаа эхэлж 10 гаруй мянган удаа бүтлгүйцсэн ч мөрөөдлөө бодит болох хүртэл зогсоогүй юм а. Тэгэхээр жинхэнэ нөгөө амжилт үзүүлсэн хүмүүс бол яг өөрийнхөө байгаа газараас өөртөө байгаа багчаараа эхэлдэг гэх. Тийм учраас түүнтэй адилхан мөрөөдлөө тодорхой болгосон бол мөрөөдөлдөө таарсан төлөвлөгөө гаргаараа даалт ухамсар чинь бас танд туслаад яг хамгийн бодиттой төлөвлөгөөг бас хэлж өгнө гэсэн байлээ. Тэгэхээр тэр төлөвлөгөөгөө гаргасан бол тэр даалт ухамсар зүүн совиндоо итгээд төлөвлөгөөнийхөө дагуу өөрөө бэлэн биш байсан ч гэсэн хөдөлж эхлээрэй гэсэн байна. За 5 дугаарт нь олох гэж буй мөнгөнийхөө хэмжээг товч тодорхой бичиж түүнийг олж авах хугацааг тогтоон хариуд нь юу өгөхөө бодож төлөвлөгөөгөө нарийн тайлбарлана гэсэн байлээ. Тэгэхээр бусд хүмүүс тайлбарлана гэсэн үг шүү дээ, тий. Өөрийнхөө бүх юмныхаа төлөвлөгөөг гаргачихсан бол тайлбарлана. За энэ ном дээр ч гэсэн
маш хэцүү амьдралаас одоо өөрийнхөө хүсэл мөрөөдлийг тодорхой болгоод түүнийхээ ардаас явсан амжилтанд хүрсэн хүмүүсийн бодит жишээг маш их хүчсэн байлээ. Тэр дундаас нь бас анзаараад үзэх юм бол өөрийнхөө төлөвлөгөөгөө бусдад танилцуулснараа одоо ингээд өөрийн огт танихгүй хүмүүсээс ч юм уу тусламж ирсэн маш олон жишээг бичсэн байлээ. Тийм учраас 5 дугаарх нь та өөрийнхөө төлөвлөгөөгөө нарийн гаргачихсан бол бас бусад хүмүүс тайлбарлаж зарлах хэрэгтэй юм байна. Тэгээд энэ дээр ч гэсэн байлээ. Бизнес гэдэг бол угаасаа санаа. Бүх юм санаанаас эхэлнэ. Сэтг баяж гэдэг ааш тий. Бүх юмын сэтгэлээ, сэтгүүгээ өөрчлөгдөх юм бол баян ядуу гэсэн энэ үр дүнийг өөрчлөгдөнө. Тэгэхээр бүх зүйл санаа гэж хэлээ. Тэгэхээр та өөртөө байгаа энэ санаагаа бусдад дамжуулснаар хэрэгтэй зүйлсээс гаднаас орж ирээд угаасаа нэг хүн ганцаараа дэлхийн ертөнцийг өөрчлөн гэж аахгүй. Маш олон хүмүүс өөрсдийнхөө авьяас бэлгэрээ нэгдэж ижил ямиг бий болгоно шүү дээ тий. Тийм учраас номын зохиолч маань 5 дугаарт бусдад тайлбарлал буюу бусдтай өөрхөн хүсэл мөрөөдөл нарийн төлөвлөгөө хуваалцах хэрэгтэй. Бага бүрдүүлэх хэрэгтэй гэж бас хийж болохоор тийм ээ. За 6 дугаарх нь ингэж утсан байна. Бичсэн мэдэгдлээ өдөрт 2 удаа чангаар уншина. Унтаж амрахынхаа өмнө болон өглөө босмогцоо 1 удаа уншина. Та унших үедээ мөнгийг харж, мэдэрч, хэдийнэ эзэмшсэн гэж итгэн уншаарай. Энэ харж, мэдэрч гэдэг дээр мэдрэх гэдэг дээр болохоор одоо итгэл, хайр, хүсэл гэдэг энэ 3 зүйл одоо хүсэл, найдвар, итгэл, хайр гэсэн энэ 3 зүйл одоо бидний энергийн сэтгэл хөдлөл энэ дамжуулж байгаа мэдрэмж дундаас маань хамгийн хүчтэй юм гинэ. Тэгээд ингэж утсан байна. Энэ 3 сэтгэл хөдлөл саяны хэлсэн итгэл, хайр, найдвар гэсэн энэ 3 сэтгэл хөдлөлийг хослуулах буюу нэгтгэснээр хүний сэтгэн боддог хязгаарлагдмал оюун ухаан, хязгааргүй оюун ухаан хоёрын хоорондын холбоо сэрэгдэг ажээ. За энгийнээр номын үгээр шингийнээр тайлбарлах юм бол итгэл, хайр, найдвар гэсэн энэ 3 маань болохоор хамгийн өндөр чичиргээ бүхий энерги юм аа л да. Тэгээд энэ 3-ыг нэгтгэснээрээ та яг хөө энэ оюун бодол чинь бидний оюун бодол чинь бас юу гэдэг ааш та энерги гэдэг ааш та тий. Тэгэхээр энэ бидний хязгаарлагдмал буюу энэ хүний оюун ухаан маань хязгааргүй оюун ухаан буюу тэр дэлхийн ертөнцтэйгөө энэ хоёрын хоорондын холбоо сэргэнэ. Тэгснээрээ та толгойн дотроо юу бодож ийн тэр чинь шууд оюун ухаан, дээд оюун ухаан, хязгааргүй оюун ухаан руу дамжуулагдаад бодит байдал дээр биелэх болно. Итгэл, хайр, найдвар гэсэн энэ 3 сэтгэл хөдлөл хамгийн хүчтэй гэсэн байх шүү. Тэгэхээр та 6 алхмынхаа дагуу өөрийнхөө яг юу хүсэж байгаа вэ гэсэн чин хүслээ тодорхой болгоод чин хүслээ тодорхой болгосныхаа дараа тэрийг өдөрт өглөө оройд уншина гэсэн шүү дээ. Уншихдаа та өөрөө итгэлтэй, хайр дүрэн, найдвар дүрэн байх юм бол энергийн өндөр түвшинд ороод шууд далд ухамсар руу, дээд оюун ухаан руу далд ухамсараас чинь дамжуулагдах юм байна. За ингээд эхнийх нь бол чин хүслээ маш тодорхой болгох хэрэгтэй гэсэн. За хоёр дахь нь бол төсөөлөн бодох гэж байгаа. За төсөөлөн бодохыг бол энэ дээр аюу гоёор тайлбарсан байсан. Бидний энэ далд ухамсар гэдэг зүйл бол ерөөсөө үүрэг нь бодит болгох л үүрэгтэй юм гинэ. Зүгээр л бодит болгоно. Сайн уу муу юу би энийг нь бодит болгоно, тэрийг нь бодит болохгүй гэсэн тийм юм байхгүй, тийм шийдвэр байхгүй. Зүгээр л бүх одоо таны бодлыг бодит болгох үүрэгтэй юм байна. А тэгсэн чинь хоёр дахь нь болохоор төсөөлөн бодоо гэдэг байгаа яг юу хүсэж байгаа вэ? Тэрийг нүдэндээ харж бодитоор төсөөлнө гэдэг нь энэ далд ухамсартаа зураг төслийг нь юу барих гэдэг тэр зураг төслийг нь өгж байгаа хэрэг юм гинэ. Тэгэхээр ямар нэг юм чинь ингэж барьж бий болгох ч бас тодорхой хэмжээний зураг төсөөл хугацаа хэрэгтэй шүү дээ. Тийм учраас та өөрөө бодол дотроо анхдагч бүтээлээ бодол дотроо маш сайн төсөөлж байгаа нь тэр далд ухамсартаа яг юу хийх гээд байгаа юм бэ гэсэн тэр зураг төслийг нь өгж байгаа хэрэг гэж бичсэн байлээ. Өөрөөр хэлбэл ингэж утсан байна. Далд ухамсар нь бодит болгогч бөгөөд энэ бодол нь бүтээх загварын захиалгыг өгж байгаа. Төсөөлөл нь бүтээх загварын захиалга юм шүү. Бодол бол ерөөсөө үрнэ гэж утсан байна. За ингээд хүслээ тодорхой болгоцсон. Нэгт дараа нь энэ хүслээ төсөөлөн бодох хэрэгтэй юм байна. За гурав дахь нь болохоор өөрийгөө ховсдох хэрэгтэй гэсэн байлаа. За өөрийгөө ховсдох тал дээр болохоор одоо эзэмшсэн мэт яг бодитоор одоо яг эзэмшсэн юм шиг өөрийгөө ховсдно гэдэг нь тухайн таны хүсэж байгаа зүйл чинь яг одоо бодит байдал болчихсон гэж өөртөө итгүүлэхийг ховсдох гэж хэлээ. За тэгэхээр жишээ нь одоо та хэр хэмжээний мөнгө хүсэж чинь тэр чинь таны дансанд аль хизээний ороод ирчихсэн гэж та харж чадчихвэл тэр чинь бодит болно. Харж чадахгүй бол хизэж бодит болохгүй гэсэн мэлээ. За эзэмших тал дээр бол тэр их хэмжээний мөнгө яг дансанд чинь ороод ирчихсэн байвал та биеэ яаж авч явах юм? Хүмүүстэй яг яаж харьцах юм? Таны бодол санаа чинь ямар байх юм? Яг тийм байдлаар одоо энэ цаг мөч дээр та бие авч явах хэрэгтэй. Энэ бол өөрийгөө ховсдож байгаа хэлбэр. Тэгэхээр өөрийгөө ховсдно гэдэг бол аль хизээний эзэмшсэн юм шиг амьдрна. Юуг эзэмшихийг хүсэж чинь, ирээдүйд юуг авахыг хүсэж чинь, тэрийг яг одоо эзэмшсэн юм шиг амьдрах бол өөрийгөө ховсдох гэсэн мэлээ. За өөрийгөө ховсдож төсөөлөхдөө бас сэтгэл хөдлөл, мэдрэмж одоо бодолтой шингээх хэрэгтэй гэсэн мэлээ. Тэгэхээр яг бодит юм шиг төсөөлж иж, бодит юм шиг аль хизээний авчихсан юм шиг бодож ижил таны дотроос мэдрэмж ундран гарч ирнэ штэ тий. Тийм учраас зүгээр бодох биш тэр бодлоо
мэдрэмж болон итгэлээр баяжуулаад бодох хэрэгтэй. Тэгхийн бол жинхэнэ бодит болно шүү. Тийм болохоор сэтгэл хөдлөл мэдрэмжтэй заавал хослуулаараа гэсэн байлээ. За дээрэс нь өөрийгөө ховсдохдоо тэр их мөнгийг авахын тулд та оронд нь юу өгөх юм бэ гэдгээ тодорхой болго гэсэн шиг тий. Тэгэхээр тэр зүйлийг хангалттай ихээр өгч байна гэж төсөөлөөрөө аль хэзээ өгч байна гэж бас мэдрээрэй гэсэн байлээ. Энэ бол өөрийгөө ховсдох арга юм байна. За тэгэхээр ерөнхийдөө бол номын гол санааг дахиад базаад хэлэх юм бол бидний амьдарч байгаа дэлхийн ертөнцийн өөрөө маш өндөр түвшний чичиргээ бүхий энергийн нэг хэлбэр шүү. Тэгээд энэ энергийн нэг хэлбэр чинь та оюун бодол дотроо юу бодож байна? Тэр бодлын чинь дагуу энэ энерги чинь өөрөө хувьсаж өөрчлөгдөд бодит байдал болоод таны амьдралд ирдэг шүү. Энэ одоо боломж бүхий энерги бол юу ч болж өөрчлөгдөхөд бэлэн өөрчлөгдөж болох чадна хязгааргүй. Хязгаарлагдмал боломжгүй зүйл гэж энэ энерги дэлхийн ертөнцид бол байхгүй. Тэгэхээр та өөрөө ийшээ юу илгээж ийн яг тэрэнд чинь таарсан зүйлсийг хийх юм. Таныг ганцхан хязгаарлаж байгаа зүйл бол ерөөсөө таны өөрийн чинь бодол шүү. Яг тэгвэл энэ дэлхийн ертөнц бол ямар ч хязгаар байхгүй учраас та юу өгсөн яг тэрний чинь дагуу өгнө шүү гэдэг нь энэ номын бас гол санаа байла. За мөн сэтг баяж буюу баяж гэсэн энэ үр дүнгээ өөрчлөхийн тулд сэтгэлгээ буюу энэ эхний анхдагч бүтээлээ өөрчилж ижил энэ хоёр дахь бүтээл буюу бидний энэ одоо махан биетэй энэ бодит ертөнц өөрчлөгдөн шүү. Тийм учраас сэтгэлгээгээ эхлээд өөрчлөөрэй гэсэн мессежийг одоо дэлхийн хамгийн одоо шилдэг номуудын нэг болох сэтг баяж ном дээр дамжуулсан байна. Тэгэхээр бүгдээрээ анхдагч бүтээлээ өөрчлөгдөх юм бол хоёр дахь бүтээл өөрчлөгдөх юм байна гэдгийг дахин сануулад өнөөдрийн бичлэгээ бол дуусгая баяр та.